Энэхүү контент маань ёс бус хэллэг болон маш их маазыг агуулсан учраас хэрвээ та насанд хүрээгүй бол яг одоо back товчон дээр дарна. Баярлалаа. За юу цаанда бяцхан садар эмтэд минь бичлэг хизээ орох болоо гэж хоног тоолог хүлээж суусан байх та бодвол хөөрхий. За. Тэгээд манайс чинь бичлэг аваад ирлээ. Харин та нар яадаг вэ? Дардаг барьдаг юм аа. Хийсэн хуруугаар нэг сайхан дарж орхороо та. Арасоо. Өнөөдрийн ярьж өгөх кино бол 2023 онд нээлттэй хийсэн. Дахиад нөгөө тайлгч И Сонг юуны тоглосон Нойр нэртэй кино. За тэгээд олон толоо юмгүй шууд кино руу яваад орцгоё гэж бодож байна. Зөв үү? Ороо юу? За. Банк брэнд аль биесны эрхтэйгээр Монголд хамгийн их сорилттой 25,000 болон 30,000 сорилттойгоор оруулж ирлээ. Хаанч байхгүй их сорилттой вейпийг хаанч байхгүй хямд үнээр та өөрт ойрхон байрлах хүнсний дэлгүүрүүд болон зах худалдааны төвөөс худалдаа авах боломжтой. Хошуугаа эргүүлээд 2 амтыг зэрэг мэдэр. Шинэ амт, шинэ мэдрэмж. Банк вейп Монголиа. Залуу хосод бололтой хоёр унтаж байтал шүн дунд нөхөр нь босоо суудсан хүн ороод ирлээ энэ гэж сэрт хийлгэм үг хэлснээ буцаад унтаад. Тэгсэн том өрөнд нь юм унах чимээ гарч тарин дээр давс нэмж байгаа юм. Харин шүн хажууд унтаж байсан хүн ингэж хуцаад дээр нь энтэнд чимээ дуурах юм бол би лав хүнчлээ толгой дээгүүрээ нөмрөөд хонь тоолж угаад чулуу буцаад намшаа. Тэгтэл сүүжин тэгсэнгүй. Кино юм хойно шалгах санаатай босч очоод балконых нь хаалган савж байсан байгаа юм л да. Тэгсэн балкон дээр нь бас юм унаалааш баал юу вэ гэж байдлаараас нь нохойн гарч ирж мань сүүжин тайвширч тэнийг хаа чинжүү энд ацаа хийж ирсэн ингээд нохоогоо тэрч ороод унтаад өгнө. Нохойных нь нэр чинжүү юу? Чинжүүж ихтэй хат. Нөхөр Янсун бас нэг хурган жүжигч ухаантай. Хараарт ажилдаа яваад өгнө. Эхнэр сүүжин жирмээ гэлтгүй ажиллаа хийсээр байгаа бөгөөд ажилдаа явах гээд хаалгаа нээтэл үүдэн дээр нь хаалга чагнаа зогсож байсан юм хаашаа нэг авгаан нармайг нээж орхино. Юу хүн бэ? Гэтэл би танай доор шинээр нүүж ирсэн хүн байгаамаа. Сүүлийн 7 хоног шин дунд их чимээ гараад байгаа. Би бүр унтаж амарч чадхаа байлаа. Энэ асуудлаа шийдэж өгөөч please гэх болно. Оройн гэртээ нөхөртөө та өчтөр шөнө хэнийг ороод ирлээ гэж хэлээд буцаад унтаад өгсөн шүү дээ. Гэсэн нөхөр нь юу яриад байгаа юм бэ? Би тэгээгүй. Энтер гэж байснаа. Наа чинь миний тоглож байгаа киноны үг вэ шүү дээ. Цусаар тэгэл гэж. Энийг хэлж тайвширцгаан унтах тийшээ хандана. Унтах гэж хэвдэж байтал нөхөр Хёнсун хамууд цэмшгэл нүрээ самардаж нэг юм хорхираад унтаад өгөндөө. За тэгэл хар үрээр тамын чимээ буюу iPhone-ы сэрүүлэг дуурч сүүжийн төрүүл сэрэл. Сэрээрээ хоны гэд нөхөрлөг артал байхгүй. Ста бүр нүрээ бүр сэг болтол майжаад цус нүжийн савируулаад айцсан. Эхнэр нь бүр шок. Амар бүр күнзгий заяа. Бүр ухаа айцсан гүвч. Эхнэр нь чудлаа үнэн эм дөрхөж өгөөл имлэг явъя гэтэл яарад байна энийг будгаар аргалчих гэд зураг авалт руугаа яарад арилаад өгнө. Тэгсэн нөхөр нь цусны өчтөгөө баахан гэрээрээ зүүдэндээ явцсан хөрхий. Бяцхан чинжүү нохойно орон доороо ороод нуугдсан гаслаад бүр жинхэнэ утгаараа гөлгөөлцсөн байж байгаа юм чи. Хёнсо нохоогоо орон доороос авах гэж баахан цустай гараараа самардсан улбар байхан тэр. Энэ одоо нохоогоор бодог юм ерөөс юм бах та. Маргааш нь Хёнсо ажил дээрээ нэтээс баахан унтаж байхдаа нүрээ мажих талаар юм хайд судлаад нэг имлэг олж юм да. Орой гэртээ иртэл нөхөр нь хөөхөө нүүрэн дээрээ шарахтаа гээд дүрээсээ хасагдсан гондуухан сууж байх бөгөөд жүжигч байхаа болоод ремаксагийн тулдаг ч юм уу энтер гэх технэр нь бас дэмжиж миний харим ондог штэ дөнгөж эхэлж байхад бүгцүүл амар байна гэж байхгүй гэснэ. Энэ хар гээд том өрөөндөө өлгсөн хамтл байвал бүхнийг даван туулнаа гэсэн бичиг рүүгээ заагаад тайвшруулах болно. Нөхөрч ээзгээгээ буцалгаа дөрүүлээд унтаад өглөө. Сүүжийн нүрээ дахиад улаан гэрэн болгоч магадгүйгээд галтгооны бэлээ гардн өглөөд унтуулж байтал нөхөр нь гэнт цочтол бос чирэн хөрөгчөө уудлал мах өндөг загас магсыг шууд түүхийгээр нь лавж өгч байна. Ямар нэг ад зэтгэр би эдэн шүглсэн юм бол гэлтэй. Тэгснэл карантанэснэ шууд амаараа залгилж машиглаалстач бүр агуу хүн шиг мэдрэлтэж хүн заяа. Бяцхан чинжүүч эзнээ танихгүй хуцж байтал Хёнсо ганц муухан хараад хуцхыг болиулж байгаа юм чинь. Тэгснэ цонхоо нэгээд үсрэхэн шүү залгич нь
Сүүжин арай чүүнийг юм татаж оруулаад байж байтал Хянсуу сэрснэ. Юу вэ та? Юу болоод байна? Цаах мохоо яагаад нэцсэн бэ? Миний хайр зүгээр үү? Энтэр гэл. Сүүжин ч уучрыг олохгүй амиа орломоор байсан юм уу? Хэцүү зүйл байхгүй гэсэн яасан энтэр гээд аль аль нь гайхаж хазарч байгаа юм. За тэгээд маргааш нь цонх савнда хаалт хийж үсэрчлав өгөхөөргүй болгож жоохон ч гэсэн санаагаа амраад өгч ээж чинь энэ лав ад шугалсан байхаас гарцаагүй. Удаан авчир чөтгөрийг зайлуулах хэрэгтэй. Гэт нэг лам хуврагын бичиг гаргаж ирэн Энийг орон доор шаачих. тэргээд сүүжинч ца болиод өгөөчтэй. Та чи галзуу юм уу? Гэт тэрийн тоох биш. Нөгөө хоёр чи эмнэлэг баруудаж тарих толгоонд баахан юм наагаал шинжилгээнүүд өгөөл. Нойрны эмгэг болсон байж магадгүй юм. Гэхдээ энэ бол асуудалгүй идэгнэ. Гэхдээ хугацаа орж магадгүй юм. Тэм учраас эхний ээлжинд гэрээ аюулгүй болгох мөн алкогол огт хэрглэж болохгүй. 22 цагаас аль болох өмнө унд гэл. Хянсууч ажил руугаа залгаж шөнийн зураг авалтанд орж татгүй нэ. Уучлаарай, эрүүл мэнд нэгчүүдээ энтер гэл. Өвчнөө эдгээ хийх холын аянд гарна да. Хэмэтгэхгүй. Энэ ч нойрны өвчин гэдэг нь юу л болт. За тэгэл эмчилгээний эхний өдөр дуусч өглөө болоход нөхөр нь босч явсан шинж тэмдэг гайгүй. Орон дотроо бүх гихчин төгжирч байна. Сүүжинч тайвширч орноосоо босоод явж байтал хөлдөгчнөөс нь хөлдөөсөн банш бууз гаргаад шидэлчихсэн. Чинжүү нохойд байхгүй. Яв гэтэл Хянсуу шүн босч яваад нохоогоо төхөрөөд хөлдөгч рүүгээ шаачихсан байгаа байхгүй. Энэ явдлаас хэдэн сарын ч юм уу хэдэн өдрийн ч юм уу дараа энэ хоёрын хүүхдэн төрж ээж нь охиндоо эмчилгээ чинь нэг л үр дүнгүй байгаа юм шиг санагдаад байх юм да. Дээд тэнгэрээс тосломж гой бүлиад гэмтэй гэж ятгааст. Нөхөр нь өөрхий өөрийгөө шөндөө баллаж байгаагаа мэдээд хөвгөнд буудал тооны доо. Гэхэд сүүжинч тасгүй ш. Тийм байхгүй. Хамтаа байж даван туулнаа л гин. Нөгөө хоёр чинь шинэ хүнээ аваад гэртээ хэрэн өрөөнийхөө үүдэнд хонх тогтоож нөхөр нь өөрхий мишоконд ороод умтаад өгөн дөө. Унтаж байтал нохоо узах чимээ гарч сэрэ тартал доод айлынх нь хүмүүс бяцхан жинжүүгийн инхрийн өрөөсөн юм уу гэлтэй яг адилхан нохоо хөдөлгсөн явж байгааг харахад нэг л сэвт. Сүүжинч гүйж гараад уулзтал манай хөө танахтай адилхан нохоотой болмоор санагдсан гэд яг адилхныг аваад Эндрю гэд нэрлэлсэн л гин. Манай сүүжинч тухтаа унтаж чадхаа байгаа шүнжин л нэ тухаж элдэв мэдээ гуглдэг ажилтай болж мэдээнүүд үзэж суутал нойрондоо явж байгаад эхнэрээ хөнөөжээ. Хүүхдээ алжаа гэсэн мэдээнүүд үзэгдэх юмыг яаж мэдэх үстаг бүхэнтуулна гэд нойрны 2-3 давхарлаад амруун чихэж хаяад том өрөөндөө унтна. За унтан чигчтэй сэрвэлзээд огт унтаж чадахгүй л дээ. Унтж яхад нөхөр нь босч ирээд өөрийн хүүхдтэй налаад хайжуул яа тийм биз дээ. Тэгэл Эрнэстэ жорлондоо орж унтдаг хэрэггээл Ванда охиноо авчараа дугжирч байтал ундлах өрөөнийх нь хонх жингэнэх чимээ гарна нөхөрнд юм уу босоо оруулна ч юм уу наашаа төхөж ирсний хаалганд балбаа шаачин да. Тэгснэ бүр юу эвдэж орж ирэх үү гэлтэй хаалга өчлөөд хүүхэд нь уйлаад яа. Тэгж угаад гинт чимээгүй болохоор нэгэ тартал хүүхдийнхээ орлоо сарж байдаг байгаа муулалар. Босоо оруулангийнхан шээ сүрээд 0 орох гэ төгжөтэй байхаар нь тийрээд баахан балбаж байгаа сарсан бололтой юм. Зөгрөнгөө барсан хоёр бүрэн өмдлөгын өрөөгөө төгжөөд нөхрөө тэнд нь лардмаа шиг хийж төгжж байгаад унтуул харуулна. Маргааш өглөө ээж нь удган дагуулж ирээл нөгөө удган авгааж хүж өгүүлээл хонх жингэнүүлээл баахан өрөөнүүдээр нь холхиж байснаа ад зэтгэр унтаж байгаа хүнд наалддаг юм. Унтаж байгаа хүний оюун санааны хүч солирдог тул тэрийг далнтуулж бийд нь ордог. Гэснээр нөхөр дээр нэрж баахан тойруулж хонхоо ангинуулж байснаа хоёр эрттэй амьдарч байгаа юм байна штэ чи оруулж ирсэн шалтгаан чи өөрөө юм байна. Чи ийм хөрхөн учраас чамайг дагаж ирсэн ч өг юм байна л гэх болно. За тэгэл хонхоо дахиад баахан жингэнүүлж байснаа нохоо уцах чимээгүй, хүүхэд ойлгох чимээгүй, тайван амьдрмаар байна. Чамтай хоёулахна энтер гэснээр сүүжин рүү харах болно. Сүүжинд бундан шаасан нэг л үхэж талдороод салгалаад агаад ирсэн бол тийм л та. Удган гарахтаа энэ сүмсийг зайлуулахын тулд нэр нь хэрэгтэй гэснээр сүүжинч эксүүдээ үхэж гай болсон юм байх та гэд нэггүй сошиал хаягууд руу орж шалганаа ядаж багт юм чолоо гэстэй. Цуулаад баах нэр битсэн. Унтах гээд хэвтэж байтал доод айлынх нь нохой хуцаад ийм хэцүү байсан байж тээ. Өмнө амьдарч байсан доод айлын өвөч их загнадаг байсан та гэхэд тэр өвгөн чамд талтай байсан байхаа гэж нөхрийгөө хэлэхэд мань сүүжиний толгойд нэг зүйл харваа орж ирхэн тэр. Маргааш нь доод айл руугаа ороод элдэв зүйлс тойруулж шалгаж байгаад танахыг нүүж ирэхээс өмнө байсан өвөг та таних уу гэхэд манай аав штэ гэж шүү доод айлын авгайгүй тэгснэ төвхтэй байсан уу бас л яхэр өвгөн байсан та гэхэд
Аавч нь амьд байгаа юу гэсэн доод айлын хүү. Өвөө бурхан болсон. Энэ дотор гэд нойл руугаа заахан тэр. Тэгэл аавынх нь нэрийг юу тач мэдэж авна да. Оройн нөхрийнхөө өрөөний төгжээг тайлж ороод өвөө та байна уу гэсэн. Байна алгын шааж. Ишай. Та миний охиныг алах юм уу гэсэн чинь нөхрийнх нь хоолойгоор мэдэхгүй гэж сэрд хийдэл. Өглөө нөхөр нь сэрээд гарьяа хөө хайрын сэрчлээ гэд үүдээ нээсэн сүүжиний нүдбүр улаанаараа эргэлдсэн вампир шиг юм шааж байна. Нөхөр нь ч намайг унталгүй шүнжээ хар зогсоо юу. Жохон унт гэд орон дээр хэвтүүлгүйгүй юу хөөх юм унтаад өгнө. Унтаж байгаа л нэг сэртэл орой болтол унтцсан. Охин нь уйлж байгаа чимээгээр босоод охиныхоо орыг шалгатал баахан пивний лааз мааз хог хийцэн. Охин байхгүй. Хар хүүхээр гадагшаа гүйж гараад л хогийн бункрыг шалгатал охиных нь гар цухаж байгааг хараад нойрносоо сэрэндэ. Яа, ашгүй зүуд байсан байж та бурхан гэж ашгүй дээ. Гэтэ зүуд байсан ч гэлээ сүүжин тайвшрахгүй огл харайн босч охиныхоо орыг шалгатал байхгүй. Хөлдөгч нээж үзтэл байхгүй. Гал дээр боцож байсан шөлийг асгаж улаан гараараа халуун шөлөн дундаас охиноо хайж байтал нөхөр нь охиноо тэврээд нойлоос гарч ирж энэ бүхнийг харснаа гүйгэл очтол байхгүй. Гар нь юу чгүй түлхэгдсэн. Хүүдөөсөнд гарын сойж угаал мөстөө жин тавих гээд хөлдөөгч уудалж байтал сүүжийн нөхрөө төмпөнгөөр шааж унгаад хүлээ тавьчихна. Тэгэл сэрх үед нь хутаг тулгацсан. Надтай унтмаар байгаа маа. Хөгшин төгцөм минь. Тийм бол тэгэлдэ. Над одоо юу ч наалтах байсан. Чамаас болж галзуурах нь гэснээр нөхрийнхөө хүзүг огтлох нь үстаач. Нөхөр нь ч уйлж унж бэдгийн ингэлтэй өвдөөд нь арай бич бас галзуурлаа барьлаа гэл. Эмнэлгээс ирсэн миний мэг сольж өгнө гэсэн. Нөхөр нь эмнэлэгт хэвтэж нэлээ урт хугацаагаар Чингис хаан шиг болтлоо сахан самбайгаа ургатал хэвтэн эмчлүүлсэн байдаг л да. Эмчинч таны шинж тэмдгүүд бүгд багас ч баг эрүүл болсон. Одоо та асуудалгүй. Гэт маний хянсууч сахлаа жимбэд л өсч угаал цэцэг барайл ихнэр дээр очих нь гэтэл өөхөрх. Шар хадны галзуугийн тасагт ихнэр аваачаад хэвтүүлсэн байд. Сайхан биз. Галзуурчл гэж бодсон юм шиг байна. Тэгсэн ихнэр нь байдгүй. Айл хэдийн гараа явцсан. Хянсаа хүүхдээ хадамдаа үлдээчээд гэртээ давхад ордол байхгүй. Гэрээр нь дүүр нөгөө удганы өгсөн цаастай ижил ном судар эсвэл одоо юу юм баахан цаас наасан заяа. Энэ тэндгүү лаасаага тавьсан. Мань нэрч за. Энэ бол баттараа галзуурч гэж бодон алхаж байтал ихнэр нь нойлоос гарч ирээд хайраа алив сууж байда юм үзүүл гэд проектор асаатал хянсуу би идэгч гисэн эмч намайг идэгсэн гэсэн. Одоо бүх зүйл дууссан. Хааши надад сүнс шүглсэн гэх гээд байгаа юм. Хааши бэ? Йоо, бистаймаа гэж тэр суудлаа ихнэр дуугүй энийг үзээтэх гэж байна. Гэж давж тэрч арга буюу бэлдсэн юмыг үзэнтэй. За тэгтэл тэр дээр нь доод айлын 7 хоног унтаж чадсангүй танах аймаар чимээ ихтэй байна гэж анх гомдулсан өдөр нь 10 сарын 25 байсан. За энэ өдрөөс тэр 7 өдрийг хасахаар 10 дугаар сарын 18 болж таарч байна. За тэгээд дараагийн нүүрэн дээр доод айлын өвөгийн нас барсан өдөр 10 дугаар сарын 8 гэж байх бөгөөд үгсэн хүний сүнс 10 хоног дотор тэнгэртээ дэвшиж чадахгүй бол буг болж хүний бие шингэдэг гэсэн. Тэгэхээр таны анх тэнэгтэж эхлэх үед өвөгийн буг болсон өдөртөө таарч байна л гэх бол тэгэл үргэлжлүүлэн аж чадвар шүглсэн хүний бие хамаатсан мал шиг захтанж маш ихээр бие ямааждаг. Мөн эрч хүчээ олж авахын тулд дандаа түүхийн мэддэг. Эрч хүчээ цэнэгдэж авсан ороолын яах вэ? Өшөөг авч эхэлнэ. Өвөө бит хоёроос ямар өшөө авах байсан бэ гэж юу? Бит хоёр чимээ их гаргадаг. Бас манай нохойд өвөө дургүй байсан. Чи мэдчихэл байгаа шүү дээ. Гэснэ. Одоо над итгэж гин үү? Эсвэл би дахиад тэр шар хаданд ч очиж хэвдэх ёстой юу? Гэх болно. Хянсууч би итгэцээ. Сүнсч бай, өвчнч бай. Би одоо зүгээр болсон. Гэхэд дараагийн хуудас дээр нөхөр нь эхээс төрсэн биеэрээ хэвдэж байх баахан лам хөврөг ирсэн өвөгийн 49 хоног дээр нь зан үйл хийсэн байх бөгөөд энэ зан үйлээс болж таны бие сайжирч байгаа юм шиг санагдсан. Нуруунд дээр чинь нууцаар шившлэг зурсан. Тийм учраас төр бөгч өтгөр бие ч орж чадаагүй. Гэхийг сонссон нөхөр нь "Oh my god. Чи яг галзуурч. Би энэс цааш тэсэхгүй нэмс та. Зайлах минь." Гэд гарах гэтэл сүүжин өнөөдөр л хөөж гарахгүй бол 100 хоногд болох гээд байна. Хүний биед 100 өдөр байж чадсан богч өтгөр тэржигтэй шингэдэг гэсэн. Манай охиныг алах гээд байна. Ойлгож чинь үү? Гэтэл Хянсуу чи угаасаа галзуурсан байна. Дахиад ингэж үу чадахгүй. Гэд гарах гэхтэн сүүжин нөгөө бүх зүйлийг хамт даван туулна гэсэн бичгээ авч чулуудаад чи ингээд буугаад өгчих юм уу? Хамтаа энтер гэж уяраад байсан чи алив хэцүү санагдах бүрт яваад өгчих байсан бол яах гэж юм би чамд өлгсөн. Худ бой байжээ. Гэхийг сонссон Хянсуу бичгээ буцаж өлгөөд за
За ойлголоо доо ойлголоо. За. Би тэгэд юу хийвэл болох юм бэ? Гэх болсон. Ядж явахад 12 болох гайд байдаг. Тэгээ сүүжин өхрийнхөө чихэнд нэг зүйл шивнээд Янсууч босоод хөлдөөгчөө найтал доод алын нохойг ихнэр налаад хөлдөөгчөндөө амьд үзмэр болгоод хийцэн байхыг хараад нөхөр нь шок. Тэгснэ. Одоо ингэ тэнцлээ. Намайг зүгээр хараад сон гэж бодоо юу. Би ч бас эцсийн хүртэл алдчих чадсан шүү. Гэж яг л галзуурсан хүн шиг аашилтал нөхөр нь ойл руу гүйж очин бөөлжиж байтал доод айлын эмэгтэйг ванда хүлээ тавьчихсан чирж гаргаж ирснэ. Толгойд нь дэрил тулгаад аль хөглөгч. Гэхэд доод айлын эмэгтэй "Аава, амь өршөг өшөд ихүү. Энэ алиг 50 орхид яваад өгөөч би болон таны ач хүү өгөх гэдэг шүү дээ. Та зүгээр яваад өгөлтөө булшин дээр чинь байнга очиж эргэж байх болно л гэж байна." Сүүжин ч намайг сайн сонс чи. Миний охинд ямар нэг муу зүйл тохиолдвол би охиныг чинь ач хүүгч алах болно. Яг одоо биднийг 50 орхино гэж хэл. Гэд цаг багасч байгааг нэг хараад "Писта юм аа" гэд толгойг нь өрөмдөж эхлэнтэй. Бүр амар заяа. Тэгсэн нөхөр нь "Би явъя" гэж байна шүү. За мэдхгүй нөхөр нь ч юм уу нөгөө амилсан бог чөтөр нь ч юм уу хэм идэх. Энэ үед цагтаа маань үүдэнэ. Юун чимээ шүүгээ гараад байна. Гих цур Хёнсуу эхнэрээсээ дэрэлгийн шүүрч аваад холдуулаад дээр нь гард суугаад "Яа ч юм бэ чи ч одоо" гэд орилтол сүүжин "Харин энэ чи юу? Өвөө ясан гарсан уу?" гэтэл нөхөр нь "Цаац ойлголоо муугалцаа угаа минь. Би зайлаад үгүй." Гэснэ миний охин аав нь явъя да. Чи харин энэ газараас нүүн шүү. Галзуу хүмүүс хаасайгүй байдаг болж. Гэж доод давхрын хөөхн рүү харан хэлснэ. Босч манай хос хоёрын зургийг хараад "Энэ нэг өлбийсэн залуугийн юунд нь болдог байна би халлуу" хэмээн харааж өвгөн шиг цааш алхалж ханан тулж очоод "Алив намайг аваад яв" гэх үед цон хонгойлгон настай хүн гарч яваа үзэгдэн нөхөр нь тэрий хадаад саваад очино. Тэгснэ "Миний биеэс өвөө гараад явчих шиг боллоо. Үнэхээр явчихлаа. Одоо ингээд бүх зүйл дууслаа. Бурхан минь" гэд тэрвэрлдэт. Харваа хоёр хамт байвал юу ч даван тулж чадна. Сүнс чөтгөр хүртэл зайлуулж хөөцтэй. Гэж хэлж дуусаагүй байтал нөхөр нь хөрхирч кино маань дуусна. Энэ хүртэл хөрхөс үжинийг үнэхээр л галзуурчиж гэж л бодсуулаа шүү ёо. Тэгсэн бас айхтар зүйл сэтж. Нөгөөх нь ч бас амжилттай болж гэр бүлээ аварч үлдэж чадсан шазран хүүхэн байж байна. Гэхдээ яхаа хөөрхий хоёр нохоогоор туг дахиж доод айлын хүүхэн толгойдоо нүхтэй болсныг л эстацул бүх зүйл сайн сайхнаа дууслаа. За тэгээд кино товчлол маань таалагдсан бол ер нь таалагддаг бол яадаг үлээ. Одоо мөгд мэддэг болсон байх уу? Мондөг штт. Дахиад хэлэхэд ийм ч юм рекламдлаа, тийм ч юм рекламдлаа гэж Гигэ Мария царилах хэрэггүй. Өөрсдөө л холхон байцгааж бол тэгээ болох нь тэр штт тийм үст. Миний хүүхдүүд ойлгож байгаа. За тэгэхээр дараагийн бичлэг болтол түр баяртай. Эргэн уулзахын ерөөл дэвшүүлээд Бэлла морнд ороод нам шаалаа. Зүүдэндээ босч явж магадгүй. Өөрийнхөө гавлаад намд